Өчигдөр байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ Монгол улсад суугаа элчин сайдууд болон олон улсын байгууллагуудын төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. За уулзалтаар засгийн газраас дэвшүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд аялал жуулчлалын салбарын хөгжлийн талаар санал солилцсон. За дэлхийн нэгдлийг хамарсан COVID-19 зардахлын улмаас аялал жуулчлалын салбар хамгийн их эдийн засгийн хохирол авсан. Сүүлийн 2 жилийн хугацаанд Монголд ирдэг гадаадын жуулчдын тоо 19 онтой харьцуулахад 93% гарсан байна. Иймд байгаль орчин аялал жуулчлалын сайд Бат Эрдэнэ төмөлөгдсөн нэг сарын хугацаанд аялал жуулчлалын салбарын хөгжлийн чиглэл боломж тодорхойлох зорилгоор хэд хэдэн удаа уулзалт хэлэлцүүлэг зохион байгуулсан юм а. Тэгвэл энэ удаа Монгол улсад суугаа 24 элчин сайд олон улсын 9 байгууллагын суурин төлөөлөгчтэй уулзаж аялал жуулчлалын бодлогоо зааллаа. Олон улсын төвшинд Монгол улс хилэн нээсэн гэдгийг элчин сайдуудаараа дамжуулж бас мэдгэдэх. Хоёрдоорт бол виз болон одоо агаарын төврийн либералчтай холбоо бүхий бодлогын хүрээний асуудлуудыг бид нар олон улсад зарлж байгаа. Үүгээрээ онцлог гэж бас ойлгож харж байна. Ерөн зүгээр 2022 оны 4-р сараас эхлүүлээд их улсууд бол өөрсдөө бас хилэн нээнэ. Эдийн засгаа хилнэ гэдэг бодлогыг бол харж байгаа юм биш. Тэгээ өнөөдөр Монгол улс хилэн нээж гэдэг олон улсад 79-р зарлж байгаа нь өнөөдөр маргааштай шууд нээгээд одоо бус тустай харилцаа гэхээс илүүтэйгээр энэ одоо 4-р сар 5-р сараас ахгуулад ирэх жуулчны урсгал дээр зориулсан бэлтгэл ажлыг хангах тоолболтой 23 сарын юм хугацааг өдөр тавьж байгаа гэсэн үг. Бидний урт хугацааны хөгжлийн бодлоготой альсын араа 25 дотор бол бидний одоо Монгол улсын хөгжлийн тэргүүлэх чиглэлүүдийг бол тодорхойлсон. Энэ дотор бол аялал жуулчлал цаашлах бүтэлч үйлдвэрлэлийн салбар байгаа. Энэ салбаруудын хамтын ажиллагаа уялдаа бол бидний хувьд бол маш чухал байгаа. Ер нь бол одоо боловсрч аялал жуулчлал юм, соёлын юм, гадаад харилцааны юм бол хамтарсан төлөвлөгөө боловсруулад энэ төлөвлөгөөнийхөө хүрээнд бол Монгол улсыг олон улсад зуршин таниулах, за цаашлаад одоо энэ аялал жуулчлалыг одоо Монгол улс руу хөгжүүлэх, тэгээд бүтэлч үйлдвэрлэл хөгжүүлэх гэсэн юм бодлогол тодорхойлоод ажиллаа эхлээд явж байгаа. Энэ тухайн асуудлууд яг энэ цаг тахлын үед бол аялал жуулчлалын салбар бол хамгийн одоо ихээр одоо өртсөн үйл ажиллагаа дагуулсан орлогонд тасалдсан ийм салбар байгаа. Тэгэхээр энэ асуудлыг хэрхэн шин сэргэлтийн бодлого хүрээнд эрчимтэй уучлах уу аялал жуулчлалын салбарыг хэрхэн энэ урлагаас богино хугацаанд сэргэлт рүү чиглэх вэ гэдэг дээр бол гадаад харилцааны яг онцгой анхаарч Аялал жуулчлалын салбар бусад салбартай нэгт уялдаа холбоотой ажиллах шаардлагатай байна. Тухайлбал захин виз олгох улсын тоог нэмэгдүүлэхэд гадаад харилцааны яам чухал байр суурь эзлэх бол Монгол улсаан таниулан сурчлах, жуулчдыг татахад соёлын яамны оролцоо